Тэгэхээр юм ч манад нэггүй. Оо хэлэх юм ч нэг байхгүй тий. Хай. Бай. Хай. Хай сайн уу? Сайн уу? За, орой мэн. Орой мэн. Өөрийг танилцуулаач. Аа, Мухатар гэдэг. Солонгос улсад агаарын тээврийн сургуулийг ихчлэн мэдлээс ордог. За, одоо 3 дугаар курс аятай. Хэдтэй вэ? Мухатар. Би 25 арай өрөг бай. Чи сайн сурдаг бай. Намайг болохоор Дүлэн зайгдаг. Тэгээд одоогоор Герман улсын Берлин хотод олон улсын ялцсаар суралцсан. Тэгээд 20 настай тийм охин байна тэгш. Чөлөө цагаараа юу их туртай? Чөлөө цагаараа фитнест явах туртай. Энд аюулгүй фитнесийн тэмцээн болдог. Тэгээд зав цаг үйл тийм чөлөө цагаараа тэмцээнд ороод. Ер нь бол спорт л юм шүү дээ. Юрнал юу багасаад юм спортоо хийсэн. Волейболыг юу 10 жилдээ бараг тэгэл бага ангаас хойш төгсөн төгслөө тоглосон. Волейбол тоглолт юм уу? Тэр волейбол тоглолт. Аа бийсэн болол тоглолт чинь. Аа зүгээр сонирхол нэгсэн. Өндөр үү? Өндөр өндөр. Гэхдээ нэг амар ч өндөр гэжтэй нэг ихтэй үндний 82 юм уу? Сая сүүлд тэмцээнд орохдоо үзэж 82 байсан. Наа бэлгэн тэгэл төр гэдэг. Би Орос улбааны улсад график дизайн мэрэгчлэр сурдаг. Аа хобби гэвэл би хийл тоглох туртай. Тэгээд дуу нох туртай. Аа одоо 20 настай. Өндөр болохоор 181 см. Аа Монголоос гадна 3 хэлээр ярьдаг. Хобби чи юу вэ? Би ер нь урлагийн тал руу амар сонирхолтой. Тоглох туртай, гизэглэх туртай, зураг авах туртай. Тэгсэн чи хийл тоглох. Би багтай амар хийл тоглох ямар хэстэй гэсэн. Тэгсэн чи хийл тоглох ч яамгүй сонирхолтой. Баярлаа. Хилэр хэдэн жил хичээлж байгаа юм? Би хилэр яг тууштай гэвэл 8 жил хичээлсэн. Тэгээд сүүлийн 3 жил болохоор тийм ер нь багаас алдаа гэсэн. Гэтэл сүүлийн 3 жил ойтон болоод тэгээд тоглохоо болцсон дөө. Намайг Дүлгүн Далай гэдэг. Адилхан өстөн штеп. Харин тийм бай. Тийм. Шүтээсийг Берлин инженерийн мэрэгчлэр сурч төгссөн. Тэгээд төгсөөд 2 жил мэрэгчлэр ажиллаж байгаад одоо төр зөрчлөө авцсан байж байгаа. Төгссөн гэхээр одоо хэдтэй гэсэн үү? 22 та? Тий. Оо тий ийм их төгсчих юм уу? Тий ийм их төгсчихсэн шүү дээ. Вау, impressive. Тэгээд ажиллах ажгуур би бас саяхан нэг фитнес ажиллаж эхэлсэн. Тэгээд корона гараад хагтчихлаа чи. Чөлөө цагаараа юу их таа? Түүний хэдэн жил бараг чөлөө цаггүй л байсан дөө. Дондоо амархаараа хөдөө явах ч юм уу эсвэл эртээ шагаадагшаа аялах туртай. Ерөнхийдөө аялах туртай. Аа одоо нөгөө DIY handcraft гэдэг нэрээрээд штэ. Тиймэрхүү одоо өөрөө юм хийх туртай. Би өөрөө янз бүрийн жижиг сажиг юм хийх одоо модорч гэдэг юм уу юу гарч идэв. Айлулах бүх юмыг л сурахыг л хүсдэг. Чиний үүд? Чөлөө цаг гаргал найзуудтайгаа хэвчлэлт туртай. Хүмүүстэй харилцах туртай. Тэгээд урлагийн тал руу гэсэн юм шиг таа. За намайг Тэмүүлэн гэдэг. Тэгээд 21 настай. Сая Moist сурж байгаа нэг мэрэгчлээ голоод Computer Network гэдэг мэрэгчлэр сурчсан байхгүй. Тэгээд мэрэгчлээ болоод би өөрөө миний хобби болохоор зураг авч видео хийдэг. Тэгээд энэ чиглэлээр явах гэж суралцсан гарчсан байгаа. Тэгээд ерөнхийдөө сакс тоглодог. Чи юу зураг авах вэ? Би ер нь ингээд бас ингээд гоё харагдсан л аа. Ерөнхийдөө тэгтээ портрейт рүүгээ нэг сүүлийн хэдэн жил дайрсан байхгүй. Тэгээд зурагч ингээд сүлдээ ингээд хүн өөрөө хөгжихгүй болохоор ингээд зураг авахас ингээд үдчихсэн юм билээ. Тэгээд би зураг авсан байж чад сайн нэг хэсэг видеоор ороод видеог хамаагүй гоё сонирхолтой байх л ер нь. Тэгээд видео хийж байгаа да. Зя бас сайн нэг юм буу байн. Тэгээд би сонирхлоо өө идэг. Тэгээд миний өндөр 178, хаяада фитнес хичээлдэг. Австралид 6 жил сурж байгаа. Тэгээд өмнө жил ирсэн. Жинхэнэ гэж хэлэх юм бэ? Жинхэнэ нэрийг Бумун Эрдэнэ гэдэг. Би бас сурлагт дуртай. Бас дуумуу хийдэг. Дуунуудаа цацдаг юм уу? Одоор цацсан нэг л дуугаа YouTube дээр гээл. Тэгээд он гарсны дараагаар л ер нь бол төгтөө цацаж эхэлсэн л гэж бодож байгаа. Танда клиптэй. Тэгээд бас сонирхоод үзээрэй. Чи ч гэсэн гоё дуумуу хийдэг бол хамтарчлаа шүү. Тэгээ л та. Чи тэгвэл наваг дараагийн шатанд авчирай. Сэнөө. Чамайг ихний шатанд авсан байгаа. Харамсалтай. Ямар зүйл ямар нэг шалтгаан байхгүй зүгээр л хасах шаардлагатай болохоор болчихлоо. Танилцуу таатай байлаа. Гоё байлаа. Гоё нэвтрүүлэг байлаа. Аахдаа л ингээд сохор болсон юм байна. Амжилт хүсье. Таашаа гоё зураг аваарай. Чиний мөрөдлийн болцоо чинь ямар ах вэ?
Миний хувьд мөрөөдлийн болцоо гэхээр та нэгдүгээр орчин маш чухал. Тийм учраас би орчноо гоё цэцэг, хардах орчин юм, далаагаар цовол, алсыг хар цовол гоё ах гэж бодож байна. Гоё хөнгөн жоошин дээр гоё ваан шимж боодог ч юм уу тий. Тэгээд ер нь бол хамгийн гоё орчин бүрдүүлээд би хэрвээ эмгтээгээ уйдагаа ч юм уу соним яриад байвал тий болцоо. Ни орчин чи мэдээж тийм муухай болчих. Тэгэхээр би хамгийн гол нь хүүхэн талаасаа маш сайн анхаарах хэрэгтэй байх гэж бодож байна. Тэгээд ер нь л мацхи үчиг хамт өнгөрөх юм бол тийм л байх яг л мөрөөдөж юм байна. Миний мөрөөдлийн болцоо болохоор би Европ юм уу Японд нэг тийм шинэ жилийн уур амьсгал орсон үед намхан заснаар тийм алхахлахыг ер нь мөрөөддөг. Би мөрөөдлээ. Чинийхийг сонсч болох уу? Би болохоор зүгээр одоо их төсөөлөн заа. Ингээл амар Нью-Йорк ч юм амар том хот заа. Тэгээ ингээд жоохон гээд сарсан байна. Тэгэл ингээл хотын гэрэл ингээл аюугаа хамтал. Тэгэл яг миний байшингийн дээвэр төр ч юм уу. Гоё хойлх маш ирээдсэл. Хойлсаа хийсэн хол авчир гэдгээр хот дээр. Аа. Гоё тосноч насаар. Чинийхөө юм ер нь бол толгонд орч ирсэн мөрөөдөл гэвэл яагаад төсөөсөн чи миний баг хоёр дахь мөрөөдөл болчихлоо шүү. Миний хувьд мөрөөдөл юм болцоо гэвэл хин хинийх нь очиж үзээгүй газар одоо хоёулаа анх удаага очиод цугаа шинэ экспириенс шинэ юм одоо мэдрэмж авах гэх юм уу одоо жишээ нь фотос гардаг ч юм уу зүйл гадаад одоо ч гэдэг юм уу тиймэрхүү шинэ мэдрэмжийг авбал илүү нэг дурсамжтай яг тийм мөрөөдөл юм болцоо болох юм болов гэж бодож байна. Хойлонд нь яг шинэ мэдрэмж байдаг тий. Тэрнээс биш тэгэл одоо нэг байдаг л юм уу гэдэг чинь нэг боёр ресторан латэ одоо вайнтай болцооч гэдэг юм уу эсвэл тийм нэг хайп нэг байдаг болцоо биш яг хоёуланд нь л яг шинэ мэдрэмж байвал илүү яг мөрөөдлийн болцоо болох илүү дурсамжтай тэгэж л бодож байна да. Мөрөөдлийн болцоо гэвэл надад нэг тийм цааны газар магадгүй австралид ч юм уу гоё халуун орондтэй тийм далайн эргэтэй байшин хоёр давхар гурван давхар ч юм уу гоё байшин дотор вай май нуугаал нар жаргахыг хараад тиймэрхүү юм төсөөлөгдөж байна. Хойлох нь гурван давхар байшин дөө. Тийм вай наа. Тэгээд хоёлаа хамттай дуугаа игээл хийсэн дуугаа сонсоод очиж нэрэ тий хоёлаа чинь дуу хиймэс. Тэгээд өрөөнд гой магадгүй далайн эргээр алхдаг ч юм уу. Тэгээд тиймэрхүү болцоо надад айгүй гой санагддаг. Сайн уу? Сайн уу? За, тэгээд подкастэнд орох боломж олсон байгаа. Чамай хаслаа. Тэгээд ямар ч нэг тийм ухаалаг болсон байхгүй зүгээр л. Нөгөө босод горын нэр хідөө айгүй хөөрхөн юм ярьсан болохоор асуу шаардлагатай болоод туслаа. Тэгээд хэлээр юм чамд нөгөө. Тэгээд тэр нь чинь маш хичээлийн өндөр амжилт хүсье ирээдүйд тэгээд Монголдоо маш сайн боловсон хүчин болоод их орондоо их бүтээсэн ундаг ус болохоор л хичээл та. Баярлалаа. Та чиний зорилго ба. Чи ч гэсэн чамд ч сайн амжилт хүсье. Тэгээд мундаг нисгэж чалаад би танай амгатан санаа. Имхтүүний дургу ааша гэх юм бол нэг тийм ярилцгүй ингээд чимээгүй л байгаад байдаг нэг тиймэрхүү зан ямар жоохон хүлээцгүй ханддаг гэх юм оо та хүнээ сонсгоо шууд тулгаад л яадаг ч юм уу ер нь юмны тэгээд тунгийн нэвтрүүлээд байдаг тийм зан жоохон хэцүү санагддаг гэхдээ ер нь тэгээд хайр байвал бүхэл зан хөөрхөн санагддаг дөө а бас тийм те нэг хүн таалагдаад байвал тэгээд аа энэ ч таалагдахгүй юм тийм чаашин юм тэгээд бүх юмар нэг зан хөөрхөн санагддаг тийм тэгэхгүй заарын шиг бол ерөөс нь хүн ойлгох гэж оролдохгүй тэгээ нэг өөрийн хоороо зүтгээд идэв штэ ямар нэг асуудал гарлаа гэж бодход ярилцаад шийдээ ойлголцгийхгүйгээр нэг хүний яриа сонсохгүй ингээл нэг гүрийгээд идэв тийм юм л жоохон дургөх юм уу тэгэхээр ойлголцчих цаашлаа өргөлдчихлээ тий. Тэр ерөөс нь ойлгох гэж оролдтгүй хүн дэм занд л дургөх гэж бодож байна. Чиний үг. Нэг дургуй зам ингээд байх юм байхгүй тий. Ер нь бол нэг тийм бүдгүүлэг хаана хинтээ яаж ярьцгаа мэдтгүй тийм жоохон хүмүүжил муутай эргэлтэй хүн байл надад жоохон таалагдахгүй байх хичээж байгаасаа таалагддаггүй юм. Тийм тий. Эмчтэй хүний хүндэлдэг хүн байвал тэгээд хараа л хэлэх бас аа муухай сонсгох тийм ба. Бүдгүүлэг. Өвтөн үнд нэг тийм би нэг охинтой нэг учирч ирсэн байхгүй юу. Тэгээ тэр охин болохоор ингээд өдрө болгон уулз юм уулз инэ тэрэгэл залгаад өгдөг. Тэгээ заа гээд уулцахаараа юу хийдэг вэ гэхээр байнгын ууж муугаалтай инэ тэрэ
дандаа нөгөө 6 цаг ингээл хөдөлтөд яваад байсан байхгүй юу. Тиймэрхүү юу эмэгтэй хүн дээр жоохон муухан харагддсан юм байлээ. Тийм өдөр болгоо нэг тийм жоохон 6 цаг. Тийм жоохон шоуч юм байл муухан харагддсан юм байна. Тэ бас хаяа гарч орох нь зүгээр шүү дээ. Тийм хаяа бол зүгээр л дээ. Гэтэл яг өдөр болгоо тэгээд харч юм бас арай жоохон бас хэрэг сэтэрсэн явдал болчих жоо юм л та тийм. Өөр нэг би тэгтээ нэг хүмүүсийг энэ юм гэж жаач хийгээд авах дурггүй. Сүүлийн шатанд тэнцээгүй байгаа. Яагаад гэвэл нэг юм шалтгаан болсон байхгүй зүгээр нөгөө хоёр нь арай илүү коннектигээд тэгээд гасах шалтгаан талаад гэслээ. Очлаарэ. Тэгээд өрхөн залтай байна. Өө хэлэх юм ч нэг байхгүй дээ. Тэгэл тэгээ гоё нэвтрүүл байна. Тэгээд одоо баярлалаа. Сүүлийн амжилт. Чамчсан амжилт хүсье. Аа баярлалаа. Өрийн зорилго гэвэл би одоохондоо нэг HOT гэдэг Hot Entertainment гэдэг шинээр байгуулж байгаа. Тэр нь болохоор бүх entertainment тал руугаа studio recordsтэй content явна гэх видео edit мэдээд энэ төр тиймэрхүү юмыг хийдэг газар байгуулж байгаа. Шинээр дээ өрийн зорилго гэвэл дуунуудаа цацсан эхний хэлжин лого мого бүхнүүдээ гаргана энэ төр тиймэрхүү юм дээр ажиллаж байгаа. Тэгээд карантин дуусны дараа ер нь бол видео клип бичлэгнүүдтэй ороод явъя л гэж бодож байгаа. Тийм ойр жоохон дуу мон дээр анхаарал тэгээд HOT entertainment гэдэг нэр label-ыг бас гаргаж ирэх юм төлөө явж байгаа. Тэгээ лейбл чиний нэр дээр байна гэсэн үү? Яг хоо хоёр үсэн байгууллагчтай нэг манай Жахлан гэдэг найз байгаа. Тэр болохоор ерөнхий продюсергээд бүх менежмент талын бүх юмудаа хариуцдаг те. Би болохоор тэр рекорд хийхдээ яаж ажиллах уу, юугаар хамтарч ажиллах уу, гинтэ фичер хийх үү гэх юм уу, тийм их юмнуудаа хариуцдаг. Манай лейбл дээр тэгээ чам гой Монголд ирэхэд хоёулаа хамтраад нэг фичер хий. Дөлгөн зая фичер Young Blue өдөрт бичлэгээ яг гой 3 давхар хаасан далай эргээд алхаж байгаа юм. Болсонгоо шууд ажиллаа ч юм уу тий. За энэ дээр болохоор хэрэглэгийн маань асуулт бага зэрэг өөрчлөгдсөн байгаа. За энэ дээр болохоор чи одоо өөрийгөө орондоо садист муужгаа гэж бодож гинөө романтик муужгаа гэж бодож гинөө гэдгээ дэлгүүнд айд угаалцсан шүү. Бас яагаад гэдгээ шүү за. За. Let's go. Өөрөө юу гэж бодож байна? Тэгээ садист муужгаа гэж бодож байна. За яа. Мэдгүй тэгээд мэдгүй нэг тийм жоохон кинки юм дуртай гэх юм уу те straight up одоо shot хийлээ. Харанда юу хийх юм бэ? Харанда яа жоохон тийм sadistic юм уу тийм хаяа бас жоохон хайр романтик хаяа хайр үзүүлчихвэл хаяа шийдчихлээ. Тийм хаяа ашраачаал ашраач. Би болохоор өөрөө романтик муучхай гэж бодож байгаа. Яа тэгэхээр нөгөө нэг яруулаад мэдгүй дайраад байдгүй тэгээд хүчилтгүй тэгээд романтик орчин үүсгэж байгаад яавал зүгээр юм болов тэгээд өөр чинь байхгүй юм дээ тэгээд нэг ганцан дээр гоё туу тавиад л нэг тайван байх л ер нь гоёлах дөө агаар уддаг гэж бод. Үгүй мэдгүй. Миний ярээдүү зорилго болохоор 30 нас хүртлээр мэдлэг боловсрол туршлага цуглуулад хөрвүүлээд тэгээд юу ирээдүйд гэр бүлээ одоо гэр бүлтэй болоод тэр гэр бүлээ юугаарч тутаахгүй нэг тэгж амьдралыг ер нь мөрөөддөг. Мөрөөдөл гэхээс илүү бараг зориглог юм биш үү тийм. Ер нь бол тийм. Ер нь зориглог мөрөөдөл айл айл нь дөө. Тэгээд хурдан зэрэгт явж ирэх юм мөрөөддөг. Хэдийн юм гэж бодчих юм. Сургуулаа төгсөөд л явах хаа шууд тийм. Тийм мэдл мөрөөдөл зоригтой байна дөө. Чинийхээ сонсчлох уу? Би ер нь бол бас ажилхан. Ямар ч хэсэн сургуулаа маш амжилттайгаар төгсөөд Монголдоо эргээд очихыг ямар зорьдог. Тэгээд Монголдоо хэрэгтэй өөрийнхөө хэмжээнд чсэн хөгжүүлчээр юм хийхийг айгүй ярьдаг юм аа. Стогын мөрөөдөл шүү дээ зорилго байна. Тийм. Ер нь бол Монголдоо амар хайртай. Монголсоо хараад хар жоохон сэтгэлээ хамаа байдгийн. Ер нь гадаад сурдаг хүмүүс ер нь яг Монголоо яг хөгжүүлэх юм төлөөлөд юм билээ тий. Тийм. Өөртөө амар гоё яриа нэлсэн. Айгүй амжилттай байлаа. Баярлалаа. Гай, энэ талтлаа. Баярлаа. Баярлаа. За, за, амжилт хүсье. Чамд ч амжилт хүсье. Хай. Хай. Шалгуурч үлдсэн баяр хүргэе. Баярлалаа. Тэнд хүсэв. Амсаасан баярлалаа. Дэвлэлтэй авна. Тэгээрээ. Ээ, амгой нээлттэй байлаа. First impression амар гойсон хэвчээ. Тэгээд их таних хүнтэй ярьж байгаа юм шиг. Зараа аа нэлээд тэгсэн маягаар тийм надад таалагдлаа. Баярлалаа.
Тэ айгу down to earth байх хичээдэг л дээ тэ. Тэ жиж гисэн айгу гоё. Тэ наваа гоё ингээд жиж чадлаа тэ. Гоё гоё асуултууд асуултаа. Багч болтуу гоё танилцлаа. Татлал гэж бодчих. Тэгээд гурав тоолоод цөхөн шүү за. Дэлэн болцоод хэлээрэ. За та хоёр одоо бие биендээ болцох хэсгээ одоо шидээд тэгээд 3 2 1 ингэвд өргөн шүү за цаасаа камер руу. За 3 2 1 Уу за. За баяр үргээ, баярлаа. Надад сайн уу? Баярлаа. Айгуу гоё. Окей. Чиний экспириенс байлаа. Тэгээд таныхын стрүүлийг ер нь контентыг авих үздэг би. Тэгээд бадаг авих хэмждэг гоё контент дараалт ярьж байгаадан баярлж байгаа. Авих сонирхож ирсэн. Энийг яг тийм орж үзсэн гэж бодоод байжсэн чинь яг орчлоо. Тэг баярлаа. Тэг. Наач гэсэн үрж оролцуулсан баярлаа. Тэгээд ийм гоё хөөрхөн хүмүүстэй танилцуулсан бас баярлаа тий. Айгуу гоё тийм. Амар гинт ингээд асуултад асуугаа. За 2 минут гээд ингэвч бас амрд юм байна штэ. Хиндэ амар хоолтой чичж юм штэ. Йоо юу вэ? Гэж одож байдаг. Гэтэ айгуу гоё байсан. Өөр тиймч гоё сэтгэл зүйтэй зүйлсөөгөө тий. Тий. Түлхэн зайг хийсэн чи айгуу гоё шинэ экспириенс байла. Бүгдэн баярлалаа.